Kim ben? Эрхэн генерал. Хувь сахиулгын сургуулийн 2016-аас 2017 оны хичээлийн шинэ жилийн нээлтийн арга хэмжээ захуй сахиулгын их сургуулийн жагсаалын талбайд өнөөдөр боллоо. Нээлтийн арга хэмжээнд Монгол Улсын Их Хурал, Засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд, БИМ цогт оролцож, сургуулийн сургалтын үйл ажиллагаатай танилцлаа. Нээлтийн арга хэмжээний үеэр Монгол Улсын Засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайд, БИМ цогт гадаад орнуудад хууль зүйн салбарын мэрэгчлэлнүүдийг бэлтгэхэд илүү анхаарч ажиллана гэдгийг хэллээ. За мөн их сургуулийн хотгон хэлбэрээр хөгжүүлснээр хувь сахиулах байгууллагад ажиллах мэрэгжлийн албан хаагчдын суралцах орчин материалык баазын хувьд хангалттай бүрдэж байгаа. За цаашид хуулийг хэрэгжүүлж Монгол Улсын хаар дэргэдийнхээ амар 50 амьдралын төлөө ажиллах боломж болцсон бүрдүүлж ажиллаж байгаа гэдгийг цохон тэмдэглэсэн юм а. Манай яамны харьяа агентлагуудаас, харьяа байгууллагуудаас 400 орчим оюутан Оросын холбооноос хятад улстай, Турк, Солонгос зэрэг улсуудад суралцж байгаа. Тэгэхээр жил бүр одоо ирж бидэнтэй бас өнгөрсөн жилийнхээ тайлангаа тавьж эргэжлийнхээ даалгавар явж явдаг. Тэгээд энэ ер нь харьцсангуй одоо юу гэдгийг одоо сурч байгаа юм уу идэвхтэй бас чармаалтаа сурч байгаа. Ер нь сургалтын амжилтгүй сурах дээрээс нь одоо ёс зүйн алдаа гарах юм бол эргээд хариуцлах хүлээх тогтолцоог нэлээд чангаруулж байгаа. Тэгэхгүй бол бас өнгөрсөн жилүүдэд бас тодорхой хэмжээгээр амжилтгүй сурах, бас ёс зүйн алдаа гаргах, тэндээ ямар нэгэн хариуцлах хүлээдэггүйс болоод ингээд одоо уусч шиг тийм тохиолдлууд бас энийг шийдэж байгаа. Цаашдаа бас зөвхөн энэ саяны одоо хэлж байгаа улс орнуудад биш, өөр одоо бусад улс орнуудад хууль зүйн салбарын одоо ажилтнуудыг мэрэгчлэлтэй боловсруулахад бэлдэх тал дээр илүү анхаарч ажиллана. Хувь сахиулах их сургуулийн бакалаврын сургуультанд энэ хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуульд төгсөгчдөөс цахиалагч агентлаг байгууллагуудаас 700 гаруй суралцагч, хувь сахиулахын удирдлагын академи 20 гаруй албан хаагчдын суралцах ирэх авсан байна. За энэ хичээлийн жил хувь сахиулах их сургуулийн тухайд урд урдын хичээлийн жилүүдээс бас ялгагдах онцлогтой. Тэр нь юунд орч байна уу гэхээр нэгдүгээрт хувь сахиулах их сургуулийн орчноо бүрдүүлж хичээлийн шинэ байранд өргөтгсөн олон хөтөлбөрүүдээр сургалтаа явуулах гэж байна. Төр үеийн хоёрт энэ тэн зуу гэсэн үг цагдаа гинэ гэж өгөөдөг. Тэгэхээр цагдаа бол нийгмийн дахлаа юм а гэсэн үг өгдөг. Энэ үгэн дээр би өөрийнхөө зорилт болгож одоо суралцдаг. Тэгээд би аавынхаа мөрөөдлийг өөрийнхөө бас мөрөөдлийг биелүүлэх гэж орж суралцж байна. Хувь сахиулах их сургууль бол хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа агентлагууд болон за шадар сайдын харьяа онцгой байдлын албан хаагчдыг бэлтгэдэг томоохон сургууль юм а. Сүүлийн жилүүдэд тус тусдаа ижил төстэй үйл ажиллагаа явуулж байсан цагдаа хил онцгой байдал шүүхийн шийдвэрийн сургуулиудыг нэгтгэн сургалтыг явуулсан. За хууль зүйн дотоод хэргийн яамнаас анхаарал тавьж 40 гаруй мянган метр квадрат талбай бүхий 3000 сонсогч хичээлийн байрыг ашиглалтанд оруулж удахгүй нээлтээ хийхээр болжээ. Мэдээ үргэлжилж байна. ТВ5 телевиз хөдөөгийн багийн сургуулийн